Байгаль орчин аялал жуулчлалын сайд сан гэрэлээ 1000-ийн соёлтын сангийн төлөвлөлүүдийг хүлээвж уулзлаа. За энэ сан байгаль эколог, за тэр дундаа үндэсний ус хамгаалалт чиглэлээр манай улстай олон жил хамтран ажиллаж байгаа юм а. Өнөөдрийн уулзалтаар төсөл хөтөлбөр байх хэрэгжүүлэхэд төрийн зүгээс үзүүлэх дэмжлэгийн талаар санал солилцсон байна. Монгол Улсын Засгийн Газар болон Америкийн Нэгдсэн Улсын 1000-ийн соёлын Прац 2018 онд эдийн засгийн өсөлтийг дэмжих замаар ядуурлыг бууруулах зорилго бүхий нийт 350 сая ам.долларын буцалтгүй тусламж үзүүлэх компакт хэрэгт гар хүсэл зурсан байдаг. За өнөөдрийн уулзалтаар дээрх 1000-ийн соёлын сангийн удирдлагууд компакт гэрээ төслийн талаар сайд танилцуулга хийж, за төслийн хэрэгжилтэд байгаль орчин аюулгүйчлэлийн ям үүрэг оролцоо ямар ах талаар санал солилцсон юм а. Америкийн Нэгдсэн Улсын засгийн газартай байгуулсан компакт гэрээг хэрэгжүүлэхэд байгаль орчин аюулгүйчлэлийн ям маш их үүрэгтэй онцолж байлаа. За гэрээнд тусгагдсан үүрэг амлалтуудыг хэрэгжүүлэн ажиллахад байгаль орчны салбарт хамаарах чиглэл бодлогод салбарын сайдыг анхаарал хандуулж дэмжин ашиглахыг 1000-ийн соёлын сангийн захирал судан тогс хэлж ирсэн юм а. За мөн 4 сая долларын үнэ бүхий лабораторийн төвшлөлт технологиудыг Улсын газарт гардуулж харуулжээ. За тус лабораторийг хаан байгуулж ямар техник технологийн хэрэгцээ байгааг уламжлахыг 1000-ийн соёлын сангаас хүслээ. Засгийн газрын хүлээсэн үүрэг амлалтаас өөрийн салбарт хамаарах асуудлуудыг хууль тогтоомжийн дагуу шийдвэрлэж дэмжин хамтран ажиллахаа байгаль орчин аюулгүйчлэлийн сайд Саран Гэрэл уулзалт үеэр хэлж ирлээ. Ялангуяа усны зөв хэрэглээ, усаа хайрлаж хамгаалах, усны хомсдлоос сэргийлэх гэх мэт цогц зорилыг хамтран хийснээр үр дүнд хүрэх хэмээн албаныхан үзэж байгаа юм а. За мөн лабораторийн асуудлыг орон хугацаанд холбогдох албаны мэрэгчлэнүүдтэй хэлэлцэж, шийдвэрт хүрч иргэн мэдээлгийн салбарын сайд уулзалт үеэр